Байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би одоо Солонгост нохоод хийжээгээд яг 2 дахь жил рүүгээ орж байна. Энэ 2 жилийн хугацаанд Солонгост нохоод хийжээх нь надад хэр их зардалтай санагдсан бэ гэдэг талаасаа өөрийнхөө бяцхан туршлагаас та бүхэндээ хуваалцъя гэж бодсон. Хамгийн анх намайг нохоо авч яхад хүмүүс гадаадад өөрийгөө яа гэж юу нохоо авах ямар их зарлагтай яасан их зарлагтай амьдрдیں۔ Ингээд багсаг шүүмжлэл орж ирж байсан. Тэгээд нохоод тижээнэ гэдэг нь сэтгэл хөдлөлөөрөө шууд ингээд аваад тижээчдэг юм ерөөсөө биш. Дор аяж энэ нохооны амьдралыг энэ чинь бас нэг амьтан явж байгаа шүү дээ. Энэ нохооны амьдралыг 10-аас 15 жил хариуцаад гэр бүлийнхээ нэг гишүүн гэж хүлээн зөвшөөрөөд хайрлаад халамжлаад амьдрч чаднаа гэсэн итгэлтэй байж нохоо тижээгээрээ гэж би бол зөвлөмөр өгдөг. Тэгэхгүй болохоор ингээд сэтгэл хөдлөлөөрөө айгүй их нохоо авчдаг хүмүүс. Тэгээ сэтгэл хөдлөлөөрөө авсан нохоогоо өдөр болгоо ингээд тоглож өгч чадахгүй, салхилуулж чадахгүй, шээс басын цэвэрлэж чадахгүй байснаасаа болоод төд удалгүй нэг 2-3 сар жоохон зугаагаа гаргаж байгаа л ингээд үрчлүүлэн нэ тэрэ эсвэл зарн барина гэд ингээд зар амар их явж идэм байлээ. Ер нь бол нохоод хийжэнэ гэж шийдсэн болвол яг тэр шийдвэртээ үнэнч хариуцлагатай тим эзэн байгаасай. Солонгос нохоод хийжэхийн тулд та хамгийн эхлээд нохоотойгоо яаж уулзах вэ? Нохоогоо хэрхэн хаанаас яаж авах вэ гэдэг талаар судлах хэрэгтэй байдаг. Энэ тал дээр болохоор 2 арга байдаг. Та нохоогоо үрчилж авч болно. Эсвэл бол та нохоогоо худалдаж авч болно. Үрчилж авах тал дээр болохоор тодорхой хэмжээнд та тэр хувь хүнтэй ч юм уу эсвэл байгууллагатайгаа гэрээ байгуулад ингээд үн төлбөргүйгээр үрчлээд авах боломжтой байдаг. Өөрийнхөө туршлагаас хуваалцах юм бол би болохоор нохоогоо худалдаж авч исэн. Манай нохоо болохоор Dogmaru гэдэг ийм солонгосын жижигхэн гүлгнүүд зардаг тийм сайт байдаг. Би хамгийн анх тэр сайтнаас нохоогоо хараад тэгээд очиж уулзаад тэгээд авч исэн байгаа. Ер нь бол нохоог худалдаж авахд үйлдвэр болон наснаасаа хамаарат хамгийн багадаа 300 мянган воноос эхэлдэг. 300 мянган воноос ингээд 400, 500, 600, 700 гэд ингээд дээшээ өксөж явсаар агаад ер нь 2 сая хүртэлх үнэтэй нохоонууд хүртэл байдаг. Тэд нар одоо бүр амар үйлдвэрийг тэгээд айгүй ухаантай энтер ч юм уу тий. Эсвэл өсөн баг ундаг энтер гэд ингээд содон чанарууд өндөртэй. Тэгээд бүр жоохон дөнгөж 45 хоногтой нүдэд дөнгөж нээсэн нохоо ч юм уу тий. Тиймэрхүү нохоонуудыг бол айгүй үнэтэй зардаг байгаа. За тэгээ манай нохооны хувьд болохоор манай нөхөр хамгийн анх Dogmaru гэдэг дэлгүүрээ 850 мянган воноор нохоогоо очиж авч исэн. Нохоогоо ингээд авахдаа дагалдах хэрэгслүүд нь айгүй их ирж исэн. Тухайн үедээ болохоор ингээд унтдаг хаус нь, хоол идэх идүүр нь, памперс бас ирж исэн. Бараг сарын хэрэглээний памперс дагалдаж ирсэн. Дээрэс нь өөрийнх нь яг иддэг хоол нь гээд ингээд нэлээд эдэмнүүд дагалдаж ирж исэн. Тэгээ нөгөө өөрийнх нь яг хэрэгэлдэг зориулалтын 0 нь ингээд бас 2 ширхэг дагалдаж ирж исэн. Тэгэхээр ер нь бол худалдаж авах юм бол дагалдах хэрэгслүүд бас айгүй олон байдаг. Тэгээд бид хоёр нохоогоо 3 сар гарантай бараг 4 сар хүрч яхад нь авч исэн. Тэгээд 4 сар хүрч яхад нь авсан ч гэсэн нохоог маань ерөөсөө вакцинд хамрагдуулаагүйсэн. Тийм болохоор бид хоёр ингээд вакцинаа 1-р тунгаас нь эхлээд хийлгэсэн. Солонгост болохоор нохоонд заавал 5 тун вакцин хийлэг гэдэг юм байлээ. Монголд болохоор сонсоод үзсэн чинь Монголд болохоор 3 тун вакцин хийлгэхэд хангалттай салхилж болно гэдэг юм байлээ. Солонгост бол 5 тун вакцин хийлгэсэн. Вакцин хийлгэхдээ болохоор тухайн нохоо маань 6-7 хоног хүрсэн л бол 1-р тунгаа хийлгэж болно гэж үздэг. Тэгээ 2-7 хоногийн зайтай ингээд вакцинаа хийлгээд яваад нийтдээ 5 вакцин хийж дууссаны дараа яг гүйцэд салхилж болно гэж үздэг юм лээ. Дархлаа нь ингээд тогтцсон гэж үздэг. За нэг тун вакцин тарихад ойролцоогоос 25 мянгаас 45 мянган хооронд байдаг. Ер нь бол энэ нь эмнэлэг болгон өөрийн гэсэн үн тарифтай байгаа. Манай нохооны хувьд болохоор бид хоёроо очсон эмнэлэг 35 мянгаар тарьж исэн. Тэгээ 35 мянгаар нийтдээ 5 удаа вакцин тариулсан гэсэн үг. Яг тийм нохоо худалдаад авчлаа, вакциныг тариулчлаа, гадуур гараад ингээд дагуулж яваа салхилдаг болчлоо. Вакцин тарьж дууссаны дараа заавал салхилахыг ер нь бол эмнэлгээс зөвлөдөг. Хим бол ингээд бусад нохоо нартай уулзсан ч гэсэн янз бүрийн өвчтөн авах магадлал нь бага. Харахлаа нь бол гүйцэд тогтцсон гэж үздэг юм байлээ. Тэгээ нохоондоо бит хоёр заслаг хийлгсэн. Манай нохоо эрэгтэй нохоо тэгээ заслаг хийлгэж исэн.
Заслаг хийлгэх гэхэд ойролцоогоос 5-аас 7 сар, 7 сараас бага сартай нохоонд ер нь бол заслаг хийдэг. Ирч бай, эмч бай заслаг хийж болдог. Эрэгтэй нохоо чинь ингээд нас ахих тусам бас ингээд хөлөө өргөж шийгээд идэг байхгүй юу? Одоо ингээд хан руу ингээд булан руу ингээд хөлөө өргөж шийгээд идэв. Тэгэнгүүт ингээд гэрт байгаа нөхцөлд гэрт тижээдэг нохоо бол ингээд булан тохой бүрлүү ингээд хөлөө өргөж шийгээд савраад ах юм бол тэр чинь гэрээ ариун цэврийн байдал алдагдана. Инээ тэрэгээд бас асуудлууд ганц хоёроор тогтохгүй болохоор ер нь бол заслаг хийлэгцэн нь айгүй цэвэрхэн санагдаад бид хоёр заслаг хийлгэж ийсэн. Тэгээд Солонгос эрэгтэй нохоонд заслаг хийлгэхэд бол нэг 200 мянгаас 350 мянга орчим байдаг. Бид хоёр болохоор нэг имлэг дээр очиод тэр нь 250 мянгаар тэр үедээ тухайн үедээ засчихсан. Нэг 5 сар гарантай. За нэг 6 сартай байхад нь бид хоёр заслагыг хийлгэж ийсэн юм уу? 6 сартай байхад нь 250 мянгаар заслаг хийлгэж ийсэн. Тэгээ манай нохооны хувьд болохоор Royal Canin-гийн хоолыг иддэг. Ер нь Royal Canin чинь дэлхийн нийлэнх нохооны иддэг хоолны төрөлд орд юм билээ. Номер 1 гэж бол би сонсч ийсэн. Гэхдээ яг дундуур нь ингээ Royal Canin-аас өөр хоол ингээд аваад өгөхөөр жоохон голоод ч юм уу ингээд нэг амир идэж өгдөггүй, тэгээд таардаггүй. Тэгээ ер нь бол за зүгээр элдв янзын хоолноос ингээд болоод зүгээр сайн гэсэн болгоныг өгөх гэж ингэжсэнээс зүгээр Royal Canin-ийн өөрийнх нь идж байгаа, идээ сурцсан тэр хоолыг нөхсөн дээр юм байна гэд бид хоёр ер нь бол сар болохоор Royal Canin-ийн хоолыг л авч өгдөг. Манай нохоо болохоор одоогийн байдлаар 5 кг жинтэй байгаа. 5 кг жинтэй Royal Canin-ийн 1.5 кг хоолыг захиалахад яг 1 сар иддэг. Нохоо болохоо өөрийн гэсэн идэх хэмжээтэй байгаа. Тэр нохооны жингээс хамаарат өдөрт яг хэр хэмжээний хоол идэх вэ, хэр хэмжээний илчлэг авах вэ гэдг нь бас өөр байдаг. 1.5 кг Royal Canin-ийн хоол нь 23 мянгаас 26 мянган вон гэдэг ойролцоогоор. Ингээд газар болгон бас нэг жоохон жижигэн үнийн зөрүүтэй байгаад идэв. Памперсны хувьд бол шингээлт сайтай, үнэр гардаггүй. Тэгээ харахад бас ингээд цэвэрхэн харагдах тийм памперс сонгох нь зүйтэй болов гэж би бол боддیں۔ Манай нохооны хувьд болохоор энэ dog pad гэдэг энэ памперсыг хэрэгэлдэг. Энэ памперс нь нэгт ингээд харахад саарал өнгөтэй болохоор ингээд нохоо маань ингээд дээр нь шээсэн ч гэсэн шээсэн юм шиг харагддаггүй ингээд ил ингээд одоо цагаан памперсэн дээр шээхэд шууд шарлаад харагддаг штеп. Тэнгууд ингээд саарал памперсэн дээр шээхэд тэр нь шууд ингээд мэдэгдэхүйц байдаггүй болохоор айгу цэвэрхэн санагддаг. Тэгээ хоёрт болохоор үнэр гардаггүй. Үнэр гарах нь маш бага байдаг. Тэгээ өөрөө ингээд нэг хоногт нэг удаа солиод айгу арчлаад цэвэрхэн байж чадах юм бол үнэр ерөөсөө гарахгүй. Тэгээд шингээлт бас маш сайтай. Энэ памперс нь болохоор дотроо бас хэмжээ нь хоёр өөр төрлөөд нэг нь яг ингээд жижиг хэмжээтэй, нэг нь болохоор арай жоохон том хэмжээтэй гээд хоёр өөр төрлөөд. Бид хоёр болохоор том хэмжээтэйг нь 2 ширхгийг аваад тэгээ яг 1 сар хэрэгэлдэг тэрийгээ. Том хэмжээтэй нь болохоор 1 ширхгэн дотроо 20 ширхэгтэй байхгүй. Тэгэхээр нийтдээ 40 ширхэг байгаа гэсэн үг. 2 ширхгийг яг ингээд авахад 25900 болдог. Одоогийн байдлаар бол манай нохооны памперсны хэрэглээ бол бүр эрс багассан байгаа. Яа тэгэхээр би одоо ингээд ажилгүй гэртээ ингээд амарч байгаа болохоор нохоогоо өдөр болгон гаргаад өдөр болгон гадаа баалгаж шээлгээд байгаа болохоор гэртээ ингээд бааж шийх нь жоохон багасаад ингээд памперсны хэрэглээ нь өдөрт нэгийг солилцдог байсан бол одоо гайгүй ингээд шээж баханд багасчихж байгаа учраас 2 хоногт нэгийг солих ч юм уу ингээд явчихж байгаа болохоор хоёрын 40 ширхэг памперсаа бараг л сар хагас хэрэглэж байгаа юм уу? Ойролцоогоор нэг сар хагас орчим хэрэглэж байгаа. За тэгээд хоол унд памперснаас гадна та нохоондоо хэрэв амттан идүүлэхийг хүсэж ивэл амттны мөнгө нь бас тусдаа орно. Гэхдээ тийм амар үнэтэй амттан бол авч өгдөггүй. Яг бит хоёрын туршлагаас гэж үзэх юм бол нэг 3-аас 10 мянган вон үнэтэй 3,000-аас 10,000 вон үнэтэй амттангуудыг ингээд нэг сардаа нэг 20 мянгад эсвэл нэг 30 мянгад ч юм уу 20-оос 30 мянгад ингээд амттангууд аваад юу нэртээ тавьчихдаг. Тэгэх юм бол нэг 3-4 хоногтоо нэг удаа ч юм уу ингээд амттан өгдөг. Яг бит хоёрын хувьд бол тэгэж өгдөг. Бусад нохооны хувьд бол амттай огт иддэггүй нохоонор ч гэсэн байдаг. Тэр нь бол хэрхэн яаж хооллуулж яаж идүүлэх нь бол эзнийх нь өөрийнх нь сонголт. Дээрэс нь нэмээд манай нохоо болохоор Помераниан учраас үс нь айгүй их ургадаг. Уг нь бол Помераниан чинь ингээд үстэй байх тусмаа айгүй хөөрхөн. Би хамгийн анх угаасаа гүлэг байхад нь үсэнд нь болж авч исэн баггүй юу. Тэгээд үстэй байх тусмаа амар хөөрхөн ч гэсэн ингээд хитрхи үс нь ингээд урт ургачхаараа бүр ингээд гэрээр дүүрэн үс ингээд хийсээд бүр ингээд харшил хөдлөхгөөд байдаг талтай. Бит хоёрын хувьд болохоор нохооныхоо үсийг
3 сардаа яг нэг удаа засуулдаг. Тэгээ нэг удаа засуулахад ямар үйлдвэрийн нохоо гэдгээс хамаарат үнэ нь бас өөр байдаг. Манай нохооны хувьд болохоор Pomeranian 3 сардаа нэг удаа засуулахад 75,000-аар засуулдаг. Тэгээ өөр газруудад ер нь бол ингээд очиод үзэхэд 75,000-аас нэг 95,000, 100,000-ийн хооронд ингээд үнэ нь бас тухайн өсчин шабаасаа хамаарат бас ингээд хэлбэлцээд өөр идэм байлээ. За тэгээд дээрэс нь та нохоогоо өөрөө өдөр болгон сайн гаргаад, өдөр болгон салхилуулаад, өдөр болгон баас шээсийг нь сайн цэвэрлээд, нойлыг нь угаагаад, памперсыг нь солиод, хоолыг нь яг цаг цагтаа өгөөд ингээд өдөр болгон бас нэг 30-аас 1 цаг ингээд бөмбөг шидэж тоглоод ингээд нохоодоо гаргах цагаа өөрөөсөө ингээд хугаслаж чадах юм бол нохоо тижэн гэдэг нь миний хувьд бол тийм амар хэцүү хүнд асуудал биш. Тэгээд гарах зардал ч гэсэн тийм амар их санагддаггүй. Дээрээс нь нэмж хэлэхэд хэрвээ таны нохоо буруу хоолоо эзнээсээ болоод гидсэн өвдөх ч юм уу, цэцэг алдах ч юм уу, эсвэл ханиад хүрэх ч юм уу тохиолдолд та мэдээж яралтай эмнэлэг явах шаардлагатай болно. Эмнэлэг явахад нохооны даатгал гэж байдаг. Хүмүүс ч гэсэн Солонгост амьдрахдаа даатгал төлөөд эмнэлэгт арай хямдхан үзүүлдэг шүү дээ. Тэрэн шиг нохооны даатгал гэж байдаг. Нохооны даатгал нь сар болгоныг 20-40 мянган вон орчим бас воныг ингээд төлдөг. Гэхдээ бит хоёрын хувьд болохоор нохоондоо даатгал бол хийлгээгүй. Нохоондоо хэрвээ та даатгал хийлгээгүй болвол нохооныхаа эрүүл мэнд дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Хэрвээ нохоо чинь нэг өвдгөл юм бол тэр бол бас л ингээд зарлаг гараад явна. Тэгэхээр нохооныхоо эрүүл мэнд дээр маш сайн анхаарад өвдөхгүй байх тал дээр нь анхаарах юм бол бас тийм амар их зарлаг гарна гэж бол байхгүй. Солонгост ингээд нохоо тийжэх нь миний хувьд бол санхүүнд ингээд нөлөөлөх үйц хэмжээний зарлага бол гардаггүй гэж боддог. Тэгээ ер нь бол нохоогоо тижэнэ гэдэг чинь өөрийнхөө сэтгэл зүйг маш сайн бэлдэх. Өөрөө үнэхээр тэр нохоонд хайртай юу, тэр нохоог гэр бүлийн гишүүнээ болгож хүлээж авч чадах уу? Дор хаяж 10-аас 15 жил ингээд тэр нохоог хайрлаад хамтдаа байгаад өдөр болгон гаргаж оруулаад яг ингээд гэр бүлийн гишүүн шигээ хүүхэд шигээ ингээд хайрлаж насан туршид нь хариуцлагын хүлээж чадах уу гэдэг дээр л ер нь эзний хариуцлага явж байгаа болохоос ш нохоо бол үнэхээр хайр татам хөөрхөн амьтан шүү гэж хэлмээр байна. За тэгээ өнөөдрийн бичлэгийн маань үзэн та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.